Арын мэдрэг үзэгчдээ 12 жилийн цаг хугацаас бэлтгэ өргөдөг нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар хэлэхэд бэлэн болсон байна. Эхний мэдээллийн хөргий гал дөмөр гарсан дуудлагын дийлэнх хувийг гэр хорооллын айлуудын эрчим хүч ил задгаа асгасан үнс нурмнаас болж гарсан төмөр эзэлж байгаа юм а. Ийм тансцоо байдлын албанаас гэр хорооллын айлуудын галын аюулгүй байдлыг хангуулах, гал дөмрийн гаралтыг бууруулах чиглэлээр холбогд халбны хүмүүстэй хамтран үзлэг шалгалтыг хийлээ. Галын аюулгүй байдлын тухай хууль тогтоомжийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд гэр хорооллын айл өрхүүдэд галын аюулаас урьдчилан сэргийлэх үзлэг шалгалт, хөдөлгөөн тухайлах сурталчилгааг зохион байгуулж, гэр хороололд гарч байгаа гал төмрийн шалтгаан нөхцөл, түүнийг арилгах талаар иргэдэд сэрэмжлүүлэх, гал төмрөөс хамгаалах ажиллагаанд сургах зорилгоор аймаг нийслэл Сум баг хороо хэсгийн ахлагчнаар гэр хороололын галын аюулгүй байдлыг хангах талаар сургалт зохион байгуулах чиглэл гаргасан юм а. Түүнчлэн онцгой байдлын газрын ажлын хэсэг Үлзэйт, Зүйл, Баян өндөр сумдын гэр хороололын галын аюулгүй байдал дээр ажиллаж байна. Гэр хороололоос гадна галын аюултай бүсэд 36-48 тэмцээн орон сууцнууд орж байгааг дурдсан. Энэхүү нэгдсэн ажлыг аймгийн хэмжээнд зохион байгуулж, сумд 2013 оны 5 сарын 15-ны дотор тайлангаа нэгтгэж, аймгийн онцгой байдлын газарт ирүүлэх юм а. Гал төмрийн дуудлагын дийлэнх хувь нь гэр хороололоос гарч байна. Шалтгаан нь нэг хайрцагт 5-6 айл байхаас 10-аад айл авсан болон шаардлага хангаагүй утсаар гудам алгасан тог авах, хүчлийн дор буух, ил задгаа үнс нурмаа асгах гих мэтчлэн иргэдийн өөрсдийн хэнийггүй анхаарал болгоомжгүй байдлаас гал төмөр гарч байгааг онцолсон. Түнчлэн галын дуудлага ирэх үед хаягчлан дээр хүндрэл гарч цаг алддаг талаар ярьсан. За энэ арга хэмжээ улсын хэмжээнд явагдаж байгаа. Тэгэхээр онцгой байдлын ерөнхий газрын даргаын тушаал гараад аймгийн засаг даргаар батлах удирдамжийн дагуу биднес мэрэгжлийн байгууллагууд нийлээд 10 ихэр сумын айл өрхий аюулгүй байдлыг хангах зорилгоор энэ шалгалтыг хийж байна. Тэгэхээр эрчмийн зөрчлүүдийн арилгуулна. За зам гарц цааш уус айл өрхөө, үер усны аман дээр бууц айл өрхүүдийн судалгаа гаргаж зөрчлүүдийг арилгуулах зорилготой. Ер нь 12-13 оны гал дөмрийн судалгаанаас үзэхэд гарсан гал дөмөр 90 орчим байв гэр оролт гардаг. Тийм учраас энэ айл өрхийн галаа илгүй байдлыг бууруулах тийм эрсдлийн бууруулах зорилгоор явагдаж байна. Энэ бол эрсдэл буурна гэж ойлгож байна. Мөн уран талан цагтаа холбогдуулан анхааруулхад зөвшөөрлөгүй үерийн талангийн аман дээр буусан болон хүчлийн дор буусан айл өрхийг нүүлгэх мэдэгдэл хургуулах ажилдаа орсон. Шалгалтын үеэр гарсан зөрчил үр дүнгийн талаар тайлан гаргаж, онцгой байдлын ерөнхий газрын дарга аймгийн засаг даргад танилцуулах юм а. Нэгдсэн арга хэмжээний бүрэлдэхүүнд аймгийн онцгой байдлын газрын аврах гал унтраах 12-45 дугаар ангийнхан 10 багт хуваагдсан багийн засаг дарга нар, аймаг сумын засаг даргын тамгын газар, Эрдэнэ болгоны цахилгаан төвөөх төрийн өмчит компани Өвөрхангай аймагт салбарынхан хамтран хяналтыг явуулсан. Дараагийн мэдээллийг хүргэе. Урд хөршид гараад байгаа H7N9 шувууны ханиадны талаар өнөөдөр аймгийн эрүүл мэндийн газар иргэдтэй хандаж энэ ханиадны талаар зөвлөгөө өглөө. Өнөөдөр аймгийн эрүүл мэндийн газар иргэдтэй хандаж урд хөршид дархаад байгаа H7N9 вирусын талаар зөвлөгөө өгсөн юм а. Хэдийгээр манай улсад энэ төрлийн вирус илрээгүй хэдий ч орж ирэх магадлал өндөр учраас энхүү сэрэмжлүүлэг зөвлөгөөг өгч байна. Энэ шувууны аж ахуйтай иргэдийн хувьд байнгын ариун цэврээн сахиж шувуудаа тандалт хийж ямар нэгэн шинж тэмдэг илэрвэл тухайн орон нутгийнхаа мал эмнэлгийн газарт хандах хэрэгтэй. Энэ вирусаар өвчлөх магадлал өндөртэй хүмүүс гэвэл тогооч шууны аж ахуйч нар өртөх эрсдэлтэйг дурдсан. Мөн манай улсад тодорхойгүй хугацаагаар хятадаас дахианы мах өндөг импортлохыг хориглосон. Түүнчлэн бүсийн онцлогоо имчилгээний төв болон эрүүл мэндийн газар энэ тал дээр онцгой анхаарч бэлэн байдал байгаагаа илэрхийлсэн. Бүгд найрамдах хятад ард улсад дэгдээд байгаа томоогийн H7N9 халдвар энэ талаар мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр өнөөдрийн байдлаар ерөнхийдөө хятад ард улсад 120 гаруй тохиолдол бүртгэгдээ та хүний өвчлөл. За үүнээс бол 20 гаруй тохиолдол нь насорсон. Насралт маш өндөртэй, маш түргэн дархцтай явагдаж байгаа вирусын халдвар байгаа. За энэ халдвар бол H7N9 вирусын халдвар бол ерөнхийдөө амьтанд халдварладаг юм вирусын халдвар байсан. Энэ анхны одоо энэ хятадд тохиолдсон тохиолдол бол дэлхийн түвшинд нь анхны одоо хүний өвчлөл болж бүрдэгдсэн байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гаргасан байгаа. Тэгэхээр энэ тохиолдол нь ерөнхийдөө юугаар энэ ямар хүмүүс илүүтэй өвчлөд байна гэхээр дахиад одоо тэр нэг шувууны аж ахуй тийм ээ дахианы аж ахуй энэ газар ажилладаг хүмүүс мөн одоо тэр зах одоо энэ худ махыг худалдаалдаг эсвэл тогооч нар ч юм уу ийм одоо мал тэр дахиад шувуутай харьцаж исэн хүмүүс бол илүүтэй их өртөж өвчлсөг юм анаа нэцтэй байгаа. За
Тэгэхээр анхны энэ өвчний үед анхны шинж тэмдэг бол ерөнхийдөө нэг том ханиад томны шинж тэмдэгтэйг адилхан ханиа найтах одоо халуурах тийм ээ. Тэгээд маш түргэн хугацаатаар одоо хатгаа ууж хүндэрч насрахдаг юм маш түргэн явцтай халдвар байгаа даа. Тэгэхээр яагаад бид нэр одоо ерөнхийдөө манай Монгол улс нь хаттыг төрсөн одоо дэлхийн улс орнууд ерөнхийдөө энэ дэр бэлэн байдлыг хангаж ажиллаж байна. Магадгүй одоо энэ томоогийн одоо энэ шууны томоогийн энэ эж тол энэ вирусын халдвар зөөвөрлөгдөн орж ирэхийг үгүйсэхгүй. Тэгэхээр манайх бол хаттаа маш олон одоо тэр нэг дахианы мах тий тэр оруулж нийлүүлдэг ба штэ 8 ачт маш их явж байна гэх бишлэг ийм учраас бид нар одоо бэлэн байдлыг хангах одоо төлөвлөгөө гарган ажиллаж байгаа. Бүсийн онцлогын эмчлэгийн төв, эрүүл мэндийн газар, сум өрхийн эрүүл мэндийн төвүүд бол бэлэн байдлыг хангах ажиллаж байна. Мөн одоо энэ дахиад шууны махыг одоо юу чанарын баталгаатай газраас авах хоол хүнсэндээ хэрэглэхтэй одоо сайн зөв боловсруулж тийм ээ хэрэглэх мөн одоо хүн өөрсдөө хувийн одоо ариун цэврийг сахих гараа угаах одоо бидний гол гол хувийн ариун цэвэр сахих юм байна шүү дээ тийм ээ гэдсний алдвараас жишээ гар угаах хувийн ариун цэврийг сахих гих мишлэн одоо уршин сэргийлэх боломжтой. Бид нар одоо нөгөө орон нутгийн төвшөнд бол одоо дахиад шууны одоо нөгөө аж ахуй эрхэлж байгаа хүмүүсийн хаан судалгаа гаргаж байгаа. За энэ хүмүүс маань яах вэ гэхээр нөгөө дахиад шуунда мэдээж бид нар танталт ажиглалт хийн тийм ээ. Ямар нэг өвдөж гэн үгүй юу? Хэрвээ ямар нэгэн шинж тэмдэг илэрх юм бол мал орон нутгийнхаа мал эмнэлэгт хандах ёстой. А иргэдийн зүгээс яах вэ гэхээр бид нар явж байгаа тал шууны одоо тий сэгзэн бид нар тааралдах юм бол тэр нь хамаагүй хурж болохгүй хамгаалах хэрэгслгүйгээр хурж болохгүй маш шууд одоо орон нутгийнхаа мал эмнэлэгт хандах хэрэгтэй. А дээрэс нь тэр одоо шууны аж ахуй эрхэлж байгаа хүмүүс маань одоо мэдээж бүдэр тутамд харьцаж байгаа шээ тийм ээ. Харьцахтаа өөрсдийн хувийн хамгаалах хэрэгслийг бэлэгээ өмсөх хамгаалалт хувцсан хэрэглэх харьцсныхаа дараа гараа угаах гэдэг ч юм уу энэ хувийн ариун цэврийг хамгаалах хэрэгслээ маш сайн сахих хэрэгтэй байгаа. Иймд эргэж шаардлагагүй бол урд хөрш рүү аялал зугаалгаар явахгүй байх, мөн дахианы мах өндгийг идэхгүй байж, бэрцэн болон өгсөн шууны цэг зэмтэй таралдвал хамаагүй хөрөлгүй харьяа малын эмнэлэгтэй хандхыг анхааруулсан. Түүнчлэн дахианы мах өндгийг баталгаагүй газраас худалдан авахгүй байхыг давхар анхааруллаа. Орон нутгт олсон үйл явдлыг хүргэлээ үргэлжлүүлээ та бүхэн интернет мэдээгээ хүлээ авч үзсэн нь.